2016 оноос эхлэн совилогчдын цалин хоёр дахин нэмсэн эмнэлгийн хагас бий даасан байдлыг хангаж нэг худалдан авахчийн тогтолцоонд шилжиж эхэлснээр тогтмол цалин авах биш хийснээрээ цалинждаг бодит үр дүн гарсан. Гэсэн хэдий ч хуулийн хэрэгжлийг бүрэн дүүрэн хангахад эрүүл мэндийн салбар ялангуяа эмнэлгийн удирдлагууд санаачлагтай хурдтай ажиллах шаардлагатай байх бас хэлхийг хүсэж байна. Цаашид цовлогчийн ажлын ачаалал, мэрэгжлийн ур чадвар, тосломжийн нэг төрөл, цовлогчд учирч болох эрсдлийг харгалцсан гүйцэтгэл тулгуурлан цалин урамшууллаа авдаг, мөн ажлаас хашлах бус, урам зориг авдаг, бахархдаг, хөшүүрэг болох шинжтэйг бүх төвшөнд нэн даруй хэрэгжүүлэхийг салбарын удирдлагын баг анхаарах нь зүйтэй. Ийм боломж та бүхэнд бас байгаа. Эрүүл мэндийн тусламж бол эмч зөвлөгч бусад эмнэлгийн мэдчилтнүүдийн багийн үйлчлэгээ бөгөөд цаашид сувлан насалж ангаан эдгэх үйлчлэгэнд шин технологи, инновацийг нэвтрүүлэх мэргэлсэн сувлахын тусламжийг өргөжүүлэхэд та бүхний хүчин чармаалт, оролцоо, хандлага нэн чухал. Эрүүл мэндийн салбарыг хөгжүүлэн бэхжүүлэхэд эрхэм хүндэт сувлагч та бүхний сэтгэл зүрх, хандлага оролцоо юу юмнаас чухал болохыг баярын энэ өдөр бас тэмдэглэн хэлхийг хүсэж байна.